хөгжүүлэн гендер ялгалтыг түгээн дэлгэрүүлэх сургалтын багц хичээлийг үзэж байгаа чиглүүлэгч багш тань энэ өдрийн мэндийг хүргэе. Гац сургалтыг суралцагчдад зориулсан сургуулийн орчинд хэрхэн яаж зохион байгуулах, тухайн сургалтыг хэрхэн яаж удирдах гэсэн бүхий л алхамжилсан зааварчилгааг та манай видео бичлэгээс авах болно. Энэхүү видеог зохион бүтээхэд гүн тусалцаа үзүүлсэн ЮНЕСКО-гийн оролцооны хөтөлбөр юуны үн талархал илэрхийлээ. Ингээд бүгдээрээ багц хичээлээ үздцгээе. Нийт 2 өдөр явагдана. Эхний өдөр. Багс суралцагчдаас бүрдсэн та хүүсийн тэнцвэрийг хадгалах хэрэгтэй. 20-25 оролцогчдыг та 4-5 багт хуваарлана. За, сургуулийн орчны хувьд та урлаг заалыг сонгуул, сонхыг бид нар та бүхэн зөвлөж гинэ. За, сургуулийн агуулгын хувьд нийтдээ 4 хэсгээс бүрдэнэ. А эхнийх нь гендер болон гац сургуулийн талаар ерөнхий ойлголтыг өгөх. 2 дугаар хэсэг нь танилцах үйл ажиллагаа. 3 дугаар хэсэг сургуулийн үндсэн хэсэг, 4-р хэсэг нь болохоор үнэлгээний хэсэг гэсэн ийм 4 хэсгээс бүрдэнэ. Сургуулийн 2-р өдөр. Сургуулийн эхний өдрөөс шалгарсан шилдэг 2 баг гендер мэдрэмжтэй зохиолын хамт тухайн жүжгийг сургуулийн хамт олонныхаа өмнө тайлан тогнож үзүүлэх өдөр байгаа. Ингээд сургуульд нийтдээ 2 өдөр үргэлжлээд дуснаа. Сургуулийн эхний өдөр. 1-р хэсэгт та гац сургалтын талаарх, гац сургалтын зорилго, ойлголт, мөн дээр нь гендерийн талаар үндсэн ойлголтыг өгөх хэрэгтэй болно. Энэхүү ойлголтыг та манай дараагийн сургагч агшийн мэдээлэлээс авах нь. Гац буюу жүжигсэн тоглолтоор дамжуулан гендерийн ойлголтыг түгээн дэлгэрүүлэх сургалт нь мэрэгжил боловсролын сургалтын байгууллага буюу мэрэгжил сургалтын үйлдвэрлэлийн төв, политехник коллеж дэх гендерийн тэгш бос байдал, гендерийн ялварлан гадуурхалтыг арилгаж, эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш оролцоог хангах, цаашлаад багш сурагчдын гендерийн тэгш оролцоог хангасан орчныг бий болгох зорилготой юм. Жүжигсэн тоглолтоор дамжуулан гендерийн талаар мэдлэг ойлголтыг түгээх энэ аргачлал анх Бразил улсад үүсэж, дараа нь дэлхийн олон улсад нэвтэрсэн юм. Үүнд Хойд Америк, Африк, Өмнөд Аз, Энэтхэг Сингапур гих мэт. ГАТ сургалт нь Бразилийн жүжигийн зохиолч Аугусто Боулын үндэслэсэн ялварлан гадуурхалтыг театраар дамжуулан илэрхийлэх аргачлалыг ашигладаг. Харилцан ярилцах замаар жүжигийн зохиолоо бүтээж, засварлах явцад багш, сурагчид, жүжигчин, зохиолчийн аль алины үүргийг гүйцэтгэх бөгөөд хилэлцүүлэг жүжигийн үр дүнд оролцогч гендерийн ялварлан гадуурхалтын жишээг эерэг болон сөрөг шийдлээр өөрчлөн тоглох юм. Энэхүү сургалтаар дамжуулан оролцогчид гендерийн зөрчил, ялварлан гадуурхалт хэрхэн бий болдог, энэ бүхэнд өртвөл ямар мэдрэмж төрдөг, мөн ямар арга хэмжээ авах боломжтой талаар олж мэдэх боломжтой юм. Аугусто Боул энэхүү аргыг нийгэмдэх жинхэнэ асуудлыг нэгэн илрүүлэх, цаашлаад дөрвөтө алхам хийх бодит аргачлал хэмээн үздэг байв. Одоогийн бидний боловсролын систем багш буюу мэдлэгтэй нэгнээс суралцагч мэдлэг олж авах зорилготой хүнд шууд болон шууд босаар мэдлэг олоход чиглэдэг. Гэтэл орчин үеийн боловсролын систем суралцагч өөрөө энэ асуудлыг ил гаргаж хилэлцүүлэг өрнүүлэх улмаар шийдэл хайхыг илүү үр дүнтэй гэж үзэж байна. Аугусто Боулын аргачлал бол тэдгээр хүмүүсийн амьдралд тулгамдж буй асуудлыг оролцогчд ил болгож тухайн асуудлын шийдлийг эрэлхийлэх юм. Аугусто Боул: театр бол нийгмийн тусгал, нийгмийн шинэлэг санаанууд хэвшмэл ойлголтыг жүжгээр дамжуулан илчилж өөрчлөлт найруулах талбар хэмээн үздэг байв. Тэрний баримтлагдах гол зарчим бол бүтээх замаар суралцах юм.
Нийгэмдэх гендерийн тэгш бус байдлыг харуулсан жүжигсэн тоглолтын хэлбэрээр анх үүссэн энэхүү арга нь оролцогчдыг 100% жүжигт оролцуулж, өөрчлөлт шинжилгээг санаачлагч болгодог онцлогтой. Үе тэнгийнхний дунд элбэг тохиолддог гендерийн асуудлыг сонирхолтой хэлбэрээр гарган ирэхийн хажуугаар өөрийн биеэр турших, мэдрэх боломжийг олгоно. Суралцагчдын хувьд дүрд хувирч, дугаан дүрийг бүтээснээр бусдыг ойлгох, эерэг өөрчлөлтөнд оролцоотой байхын ач холбогдлыг ойлгож авдаг. Өсвөр үеийнхэн өөр өөрийн итгэл үнэмшил, үн цэн, үзэл бодлыг гарган ирж, хоорондоо ярилцаж, хилэлцүүлэг өргнүүлэх замаар нийгэмд тогтсон гендерийн хэвшмэл ойлголтыг өөрчлөх олон талт шийдлийг гаргаж ирдэг. Тиймээс оролцооны арга дээр суурилсан энэхүү театржилсан арга нь гендерийн ойлголтыг энгийн хэлбэр аргаар ойлгох мөн асуудлыг илрүүлж шийдлийг олох хамгийн үр дүнтэй арга юм. Мөн цаашлаад үг ярианаас илүүтэйгээр жүжигсэн тоглолтоор өөрийгөө илэрхийлж өөрийгөө нээх чадварыг олгох юм. 20 дугаар хэсэгт та хүүс гендерийн талаарх ойлголтыг суралцагчдад өгөх хэрэгтэй болно. А гэхдээ та сонирхолтой байдлаар өгөх юм бол өгөхийг тань санал болгох чинь. Тухайлах юм бол би танд жүжиглэж үзүүлье. За сурагчдаа та бүхэн хүүс гендерийн талаарх ойлголтын ялгааг мэдвгүй. За ихэнх суралцагчд маань ер нь бол нэг мэддэггүй. Тэгээд ихэвчлэн ярилцсны дараагаар та ямар зөвлөгөө өгөх вэ гэх юм бол хүүс гэдэг бол бидний эрэгтэй, эмэгтэй гэж те төрмөл биологийн шин чанартай энэ зүйлийг хүүс гэж нэрлэнэ. Гендер гэдэг нь болохоор таныг нийгэм цаанаас чинь төрхөөс чинь ахуулаад тий эрэгтэй хүүхэд ийм байх ёстой, эмэгтэй хүүхэд ийм байх ёстой гэдэг зүйлийг ингээд хууль дүрм юм шиг ингээд хэвшил ойлголт болгосон ийм зүйлийг хэлж байгаа юм. За бүгдээрээ жишээ авч үзүүлнэ. Нэгдүгээр. За хүүхдүүдэрээ та бүхэн маш сонирхолтой дасгалыг хийлгүүлээ шүү. За энэ хүүсийн шинжтэй юу эсвэл гендер шинжтэй юу гэдгийг таалахна. Нэгдүгээр нь хүүхэд гаргах аль нь лагшаа? Мэдээч хүүсийн шинж чанартай тийм ээ. За эмэг зүг аль нь лээ? Гендрийн шинж чанартай байх жишээ нэг зүг. Яг тэгэхээр эмгийг эрэгтэй, эмэгтэйч бай тэ аль ч хүүхэд зүүх боломжтой учраас энийг гендрийн шинжтэй гэж хэлээд байгаа юм. За өндөр өсгөөтэй бодол өмсөх. За өндөр өсгөөтэй бодол аль аль нь өмсөж болно тийм үү? За тэгэхээр энэ нь гендрийн шинжтэй гэсэн. За дараагийнх нь түнх гэхэд эрэгтэй хүүхдүүд маань яадаг. Тэгэхээр энийг хүүсийн шинж чанартай гэх мэтчлэн та сонирхолтой дасгалуудыг номноос харж агаад ажиллаарай. Үүний дараагаар та сурагч багш та гендерийн асуудлыг хүндсэн дөрвөн анимашныг хүүхдүүдэд үзүүлнэ. Нэг анимашн бүр болохоор 30 секунд үргэлжлэнэ. За, дан ганц та гендерийн асуудлыг хүндсэн эдгээр анимашнуудыг үзүүлээ зогсохгүй. Тухайн асуудлаа ямар гендертэй холбоотой асуудлууд хүндэгдсэн, тэдгээр асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэж болох байсан гих мэдчлэн мэдээ мэдээллүүдийг хүүхдүүдтэйгээ дараах байдлаар хуваалцараа. Эхний анимашн гендерийн талаарх үндсэн ойлголт өгөх. Энэ анимашн дээр ялгаатай хөгжөлтэй хүмүүс гарч байгаа. Тухайлах юм бол хэл ярианы бэрхшээлтэй, сонсголын бэрхшээлтэй, эсвэл өндөр настай, залуу, хүүхэд гих мэтчлэн. Энэ анимашны гол санаа нь юу вэ гэхээр та хүмүүсийг нас хөөс, гарал үүсэл гих мэтчлэн тэ зөвцүүдээр нь ялгуурлан гадуурх ёсгүй. Хүн бүр тэгш хэрэгтэй гэдгийг хүүхдүүдэд ойлгох болох нь таны гол зорилго байх болно. Бидний өдөр тутамдаа сонсдог гендер гэдэг үг нь ямар ойлголт болох талаар мэдэж авцгаая. Хүн бүр өөр хоорондоо ялгаатайч бүгд тэгш эрхтэй байдаг. Хэнийг ч нас хүйс, баян ядуу, гэр бүлийн байдал, үндэс угсаа, гадаад үзэмж, арьс өнгө, өвчлөлийн бэрхшээл зэргээр ялгуурлаж болохгүй. Бусдынхаа ялгаатай байдлыг хүлээн зөвшөөрч хүн бүр тэгш эрхтэй гэдгийг санаж яваарай. Хоёр дахь үеийн анимашн. Үе тэнгийнхний дээрлэлт дарамт. Энэхүү видеонд гендерийн хоёр асуудал хөндөгддөг. Эхнийх нь ар гэрийн байдлаар ялгуурлан гадуурхаж буйгаар гарддаг. Аав нь нас урсан, ээж нь худалдагч гэдэг шалтгаанаар өсвөр насныхан нэгний ядуу химээнд дээрлэгч буйг та энэ цохолоос харж болно. Дараагийн нэг гендерийн асуудал бол өсвөр үеийнхний дунд нэгнийгээ охин шиг уйлаад, охин шиг маяглаад гэж хэлэх тохиолдол их байдгийн тод жишэг харж болно. Тиймээс сурагчдыг нэг нэгнийгээ ар гэрийн байдлаар нь гадуурхахгүй эрэгтэй хүүхдийг охин шиг шалжгануур гэж охтыг эршүүд химээ найс нөхдөө ялгуурлан гадуурхаж шовлохгүй байхыг зөвлөөрэй. Сургуулийн орчинд үе тэнгийнхний дарамт, дээрлэхэлд, хүчирхийлэлд шоглох, занал хийлэх, цохих, тохуурхах, эд зүйлийг хулгайлах, нуух зэрэг шууд үйлдэл болон нэгнийхээ талаар цуу яриа тарааж сурагчдыг нийгмээс тусгаарлахад нөлөөлөх шууд бус үйлдэлүүд орно. Мөн энэхүү үйлдэлүүд захин орчинд ч үйлдэгддэг. Иймд нэг нэгнээ дээрлэгж сэтгэлд нь шарах битгий үлдээгээрэй. Мөнгө өгөхгүй бол утсаж өгөхгүй шүү.
Ээ чин дэлгүүртээ өдөрөр мөнгөтэй чиг баян биз дээ. Эсвэл утсыг чинь шидлээ. Манай аавыг хэргэлж байсан утс байгаамаа. Би байгаа мөнгө хөнгөө дандаа л өгдөг штий. Надад одоо ямар ч мөнгө алах утсыг минь өгчөө л дөө. Аавы чи утс байхаар яадаа? Аав нь байдаггүй маа. Тэр дэлгүүрний ээжийнх нь ч биш. Ээж нь зүгээр худалдаг ч хийдий. Оо, хөөхи. Ядуу юм байна штий. Мөнгө байхгүй бол өөр яриад байх юм алах. Угаасаа тийм ч үнэтэй утс биш л байна. Гүйж байна. Охин шиг уйлах гээд байгаа юм уу чи аа? Эхтэй хүнч бас уйлж болно. Энэ нь сул дорой гэсэн үг биш. Харин өөрөөсөө хүчээр дутуу нэгний дээрлэх нь зөв гэж юу? Чамаас хүчтэй өөр нэг нь чамайг ингэ дээрлэхэл чамд ямар санагдах вэ? Уучлаарай. Дэлгэцэн хагарсан байна. Би засуулаад үгэй. Та ирж бас уучлалахгүй. Аавс нь үлдсэн зүйлийг нэвдэлчихлээ шүү дээ. Уучлаарай. Нэгнийгээ шавлах, занал хийлэх, цохих, тохуурхах, мөнгө нэхэх, эд зүйлийг нь булаах, хулгайлах, нуух болон нэгнийхээ талаар цуу яриа тарааж, тухайн сурагчийг нийгмээс тусгаарлах зэргийг үе тэнгийнхний дээрлэхэлт гэдэг. Та найз нөхдөө гомдоогоогүй биз? Хэрв гомдоосон бол заавал уучлалт гуйгаарай. 3-р анимашн. Ялгуурлан гадуурхалтын кейс. За, энэхүү анимашн дээр хилэрэний бэрхшээл болон сонсголын бэрхшээлтэй хүмүүс гардаг. Сонсголын бэрхшээлтэй нэгээ сонсохгүй байна хэмээн шүүмжилж байгаагаар энэхүү видео эхэлдэг. Танаас суул дээр магадгүй хилэрэний бэрхшээлтэй хүүхдүүд нь эсвэл сонсголын бэрхшээлтэй хүүхд суралцдаг байж болно. Ийм тохиолдолд та хүүхдүүдийг нэг нэгэндээ нэг нэгнээсээ дор гэж гадуурхаж харьцахгүйгээр яг нэг төвшөнд адилхан хүн гэдэг утгаар нь адилхан харьцахыг зөвлөөрөө. Хамгийн чухал зүйл нь юу вэ гэх юм бол тэр хүмүүсийг бид нар өөрсдөөсөө өрөвдөж харьцах биш, харин эсэргээрээ нэг төвшөнд харьцна гэдгээрээ онцлог. Энэ ойлголтыг та одооноос эхлүүлээд хүүхдүүддээ суралцагчдаа өгөх хэрэгтэй анхаараарай багшаа. Та чанга хэлэхгүй бол би сонсохгүй байна. Мантуу авах уу? Сонсдгүй юм бол сонсголгүй хүүхдийнхээ сургуульд яваач. Чамайг үзмний шүүс авах уу гэж эхлээд асуусан. Чи авна эцтэй? Хүлээгээрээ. Бидний зарим нь ярьж чадахгүй, сонсож чадахгүй, харж чадахгүй, алхаж чадахгүй гэх мэт ялгаатай хөгжөлтэй байдаг ч энэ нь биднээс дутуу гэсэн үг биш. Бидэнтэй ижил сайн сайхан ирээдүйн төлөө хичээж зүтгэж яваа бидний л нэг. Эсээ бичих уралдаан зарлагдаж байгаа гинэ. Хоол идчихэд чамд сайн яриад өгье. Бид бүгд ижил тэгш боломжоор хангагдаж чадж байна уу? Үний тулд бид юу хийж чадах вэ? Бид бүхэн нөхөрлийг нэг нэг нэ гэсэн сайхан сэтгэлийг, сайхан дурсамжийг санал болгож чадна. Одоо 4-р анимашн. Мэргэжилт хөс хамаагүй. Хүүхэд нь нүур бодох авьяастай тул гоо сайхны мэргэжилттэй болохыг хүсдэг. Гэтэл аав ээж нь эмэгтэй хүний мэргэжил, тиймээс өөр эрэгтэйлэг мэргэжил сонгох хэмээн хүүгээ шахаж шаардна. Найз нөхдөн мөн адил ангийнхаа охтын нүрийг бодоод нийлээд явахаар охин шиг гэж шоолоод охин шиг аав ээжтэй хэлээд дагуулад явдлын байналаа хэмээн дээрлэгж буугаар гардаг. Хэрвээ сургуульд энэ мэтчлэн эрэгтэй эмэгтэй хүний мэрэгчл сонгосон хэмээн нэг нэгнийгээ шогддог гадуурхад хүүхдүүд байх юм бол тихгүй байхыг сануулж зөвлөх мөн өөрсдөө эергээр үлгэрлэхийг хүүхдүүдтэй уриалаарай. Эцсийн хүнийг үндэс ухсаа, хэл арьс өнг, нас хүйс, нийгмийн гарал, хөрөнгө чинээ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол боловсрлоор нь ялгуурлан гадуурхаж үйл болно. Хүн бүр тэгш хэрэгтэй юм шүү. Хүү хичээлдээ явахгүй гээд байх юм аа. Сургууль дээр нь ямар нэг юм болсон болов уу? Энэ жил төгсөх хүүхэд ингээд хичээлдээ явахгүй гэж болох уу? Би сургуулаас гарнаа. Тэгээд зэрэгт явж ирээд сургуульд орно. Ямар мэрэгчлээ болох сонирхолтой байна? Би ангийнхаа охтуудын нүрийг тэднээс ч илүү боддог. Ээж, надад авьяас байх шиг байна. Би өөрөө ч дуртай болохоор нүр боддог гоо сайхнаас сурах гэж бодож байна. Хүмүүс элдвэр хилээ дэмий аха. Өөр эргэтэлэг мэрэгжил бодож олсон дээр шүү хүмүүс. Одоо хичээлдээ. Эхнэр, энэ манай хүү биш үү? Хүүг маань хүүхдүүд шоглоод хичээлдээ явуулахгүй байх шиг байна. Хүү маань одоо хаана байна? Хойлоо хүүгээ авчирч ярилцъя. Оо, хүүхдүүдээ задлахгүй байлаарай. Охин шиг аав ээжээгээ дагуулад явдаг юм байна л да. Угаасаа охин юм чинь.
Яагаад энэ талаараа юу ч хэлдэггүй юм бэ? Та ийш намайг ойлгохгүй хахад хүүхдүүд намайг яаж ойлгох юм? Бид хоёр чиний аав ээж. Бид нарт юу болсныг хэлэх хэрэгтэй шүү дээ. Ангийнхан охтуудын нүрийг бодоод хамт нийлээд явахаар намайг охин гэж шоолоод сүулдэ олон нийтийн сүлжээгээр зураг тавиад сургуулийн бүх хүүхдүүд шоолоод хичээлдээ явахч хэцүү юм заа юу? За зүгээр дээ миний хүү. Ямар худлаа хэлж хэрэг тарьсан биш. Дуртай мэрэгчлээ сонго. Хүүхдүүд шоглон л үз. Битгий тоо. Харин сонгосон мэрэгчлэрээ амжилт гаргаж юу ч хатгаал харуул. Хүн болгон хүссэн мэрэгчлээ сонгох эрхтэй. Бид бусдынхаа сонирхол сонголтыг хүндэтгэх ёстой. Ялгуурлан гадуурхалт, үе тэнгийнхний дээрлэхэлт, дарамттай тулгарсан хүүхдүүд хичээлдээ явах хүсэлгүй болох, порт зуршил давтах, гадуур сэлгүүцэх, сургууль завсартахад хүрдэг ба сэтгэл санааны хувьд маш хүнд байдалд орж, улмаар сэтгцийн эрүүл мэндийн ноцтой байдал үүсэн насан туршийнхын амьдралд нөлөөлөх эрсдэлтэй байдаг. Хэрвээ та ямар нэгэн дормж дайралтанд өртвөл ангийн багш, ээж аваасаа туслалцаа аваарай. Тэд өргөлж шийдвэрлэх арга замыг зааж туслах болно. Хин нэгэнд таны туслалцаа хэрэгтэй байгаа юм биш үү? Найз нөхөддөө тусламжийн гараа суугаарай. Сургалтын эхний өдрийн 2 дугаар хэсэг танилцуулах ажиллагаа. Хүүхдүүд маань болохоор янз бүрийн байдлаар өөр өөр ангийн хүүхдүүд орж ирдэг. А тэгэхээр нэг нэгээ сайн мэдхгүй гэсэн үг. Энэ тохиолдолд та тэдний дунд юу явуулах вэ гэхээр мусаглах үйл ажиллагаа боיו нүүр харах үйл ажиллагаа зохион байгуулах хэрэгтэй болно. Би танд дараах видеогоор 2 зүйлийг, 2 ажлыг санал болгож байна. За эхний ажил маань юу вэ гэхээр багийн нэр таалгах тасгалгаа. Та бага хүүхдүүдээ өнгийн цаас өгч дараагаад 5 багт хуваарлана. 5 багт хуваарсны дараагаар болохоор баг болгон ярилцаж байгаа тухайн өнгийн цаасыг оруулсан багийн нэрийг багийнхантайгаа ярилцаж олж илрүүлнэ. А үүний дараагаар болохоор нэгээс хоёр оюутныг та тайзан дээр гаргуулад үйл хөдлөлөөр үг хэлэлгүйгээр тухайн багийн нэрийг таалгах даалгаврыг хийж гүйцэтгүүлнэ гэсэн үг. За ингэснээр хүүхдүүд маань хоорондоо ярилцсан те илүү танилцах боломжийг та тэр хүүхдүүдэд олгох боломжтой болно гэсэн үг. Пама! Юу вэ гэхээр өөрийнхөө нэрний эхний үсгээр эхэлсэн тэмдэг нэрийг оролцуулаад хүүхэд болгоноор тэмдэг нэртэй өөрийнх нь нэрийг дасгалыг ашиглана гэсэн. Тухайлах юм бол наад зин байш гэдэг. Би цэмцгэр зин байш гэх жишээ нэ тээ. Ийм жишээгээр та хүүхдүүдэд дасгалыг ашиглаарай. Танд илүү ойлгомжтой байх болов уу гэж сургагч багш нарынхаа бэлтгэсэн видео бичлэгийг та бүхэн мөн үзүүлж байна. Яа сайн байна санаа. Наад тундаа үлдээ. Өнгөрөө авсаа байна. За сайн уу цаана. За намайг уцаж явах гэдэг цаглог цаг байна. За сайн уу цаана. Намайг ойлгож хэлж хайр хэлэх гээд байна. Сайн уу цаана. Тэмүүл гэдэг тэмүүл нь төвчээртэй, тэнцвэртэй, тэмүүлэлтэй. Тэгээд тэнцвэртэй. Сайн уу. Намайг болгомаа гэдэг. Би бол баялаг. Баялаг. Намайг хүмүүслэн гэдэг төрмөгийн хүмүүслэн. Сайн байцгаана уу намайг содмо гэдэг содон содмо гэж дуудаж байна. Гуравдугаар хэсэг сургалтын үндсэн хэсэг. Дараагийн үзэх бидний видеонууд бол залуу жүжигчдээр сургалтын явцдыг харуулсан бичлэгнүүд юм. Эхний тоглох видео гендерийн асуудлыг харуулсан төгсгөлгүй жүжигийн цохол.
Та энэ хүү жүжигчийн зохиолыг цаасан дээр буулгаад видео бичлэгэн дээр шиг оролцогчдоор тоглуулна. Видеон дээр ангийнхаа онц сурлагтаа даруйхан залууг ангийн бусад 3 сурагч нийлж дээрлэх мөнгө авч компьютер тоглоом тоглож байгаагаар гардаг. Тухайн сурагч тэр гуравт тоглохын тулд юу ч хийж өгөхөд бэлэн байна. Дараагаар нь компьютер тоглоом тоглосон хэрэгт буруутгагдаж, охин шиг шалчгнаж, ховлсон химэн гадуур хогддог. Йоо, яг юу их үү? Тоглох уу? Чам таатай тань уу? Байхгүй шүү. Яг тоглоомор юм аа. Наарч байхгүй л тай. Яг уу яаж мөнгө болох юм? Гаринт. Ой, батаа шүү. Бутанд орчих шүү. За, юу гэж вэ? Таагаар юу гэж вэ? Ой, хэдүүл юу битгэ? Хүүшээ. Би таа дээр. Чам мөнгө юм уу? Бай. Ой, юу нэг хоол юм дэ мөнгө өгч үү? Мөнгө өгч. Ахиух мөнгө байна уу? Ахиух нь даатаа уу яа? Айдр, айдр. Одоо нааш өгч байж л та. Бага л. Наач хэд юм? Хэд юм? Йоо, юу? Ингээ болом уу? Айдр. За, за, зээлж байгаа гас тоглочих уу? За, тэгвэл. За, гас тоглочих. Тэг, гас тоглоч. Яа ч аргагүй надад таарч үзтгүү. Үй, энэ хэрэгтэй. Үгүй, түү засуулчих аа. Түү орчих гэдэг үг. Тэс оруулчих. Юу хэлээ чинь? Цацчих. За, цацчих шүү. Энэ тоглоом нээж оруулах гэдэг. За, төгч үзтгүү. Йоо, чи яа, суугаа. Энэ ойт явуул. За. Орчих. За, орчих. Тэс салавчраа. Дэрэс, дэрэс. Оо. Нэг юм надтай цуг авч. Чи ямар суугаа юм бэ? Би хажуудахтай ч юм уу. Хамгаал л та ямар суугаа. Аа, муу надад ямар сони нэг юм уу хэлтгүү. Йоо, энэ бүр хаанаа юм бэ? Хичээл тоглох шүү дээ. Хичээл тоглох шүү дээ. Йоо, чи ямар ядраад охин шачгалсан юм бэ? Хичээл таслаа шүү дээ зүгээр. Хөөе. Чи бидний хийдгийг хамт хийхгүй бол өдөртөө ер нь айлдаад ах чиг алга. Ашигтай бич чаас. Йоо, би хүчлээ. Үгүй тай тайчих чам би. Би ч чих гаралж чадчихтэй. Хөө, явтхан даваагүй. Хичээл эхэлсэн байна. Яв энэ руугаа. Хим баш орохгүй танд. За, сая отхон даваа коридорт хичээлийн цагаар уцаар тоглоход надтай таарлаа. Өөр ингэж хичээлийг өмөөж бусдаа садаа болдог хүмүүс байна уу? Байхгүй шүү. Байхгүй. Харж байгаа отхон даваа. Чамаас өөр алга. Ахич ийм байдлаар төрчих гарахгүй би чамд төгсөхгүй шүү. Үгүй багшаа энэ ТМК цогаа болгох орсон цог тоглоё гэдэг. Тэгээ би бол хичээл орлоо гэж зөндөө хэлсэн шүү дээ багшаа. Би тийм худлаа яриад чи. Үний юм уу? Багшаа би нэг юм хэлж болов. За. Булгаа цогоо ТМК гурав засварлагын хүмүүстээ стандарт тоглооны мөнгө дээр нь зөвдөг. Түгээр зогсохгүй бүр хичээлээ тасалж өөртөө нийлэг хүмүүсийг октоотоор нь дууж доош нь хийж анги хэрцээ өнөөс маш ихээр уурлаж байна. Та бүр бас Энэ үнэн үү? Засварлагын хурлын өрөөнд усны хичээл юм. Йоо, тэ ямар хандлагаа юм бэ? Юу вэ таа? Чи ч гэсэн. Чи ч гэсэн юмдаа шалцгаад байгаа. Охин шиг аа. Ойлготойхон шиг ирэх хүн байсан бол нууга дөнгөрөх байсан зэ. Та нар яах гэж юмш нэгнийгаа дэрлэх гэж байдیں۔ За. Уудахгүй төгслөө штэ юу бодож ингэж уцаа толоод байгаа. Ангийн хэрцээ оноос хасаад байгаа штэ. Хилээд байхад яах гэж байгаа юм бэ? Али явах юм байгаа уу? Дови. Йоо, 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 йоо. Өтөр хичээл нь хин таамаатай юм бэ? Гэсэн. Сургуулаар яах вэ? Та чи дэх. Та нар өөрсдөө хичээл юм дүү. Хичээл аа хийх гэж. Сургууль сурахгүй байсан ч яах вэ? Тим штэ. Тим штэ. Та чи дэх. Та нар харин өөрсдөө хичээл юм дүү. Хинээч миний зэтэр. Тоглоё. Хас тоглоч ёо. Эсвэл тоглохгүй байсан ч яах вэ? Юу юм? Болох уу? Юу нь болох уу? Юу юм? Хоёр дахь видео. Гендрийн асуудлыг харуулсан видео бичлэг. Сөрөг эерэг хосолсон төгсгөлтэй. Ангийнхнаагаа дээрлэгдэг байсан хоёр сурагч сургуулаа төгсөж чадахгүйгээр барахгүй. Ажилд орох гээд нэгэн байгууллагыг зортол дээрлэгүүлдэг байсан онц сурлагтай даруйхан ангийн хөвгүүн нь тухайн байгууллагын захирлуулж таардаг. Ангийн хоёр найздаа мэрэгжлийн боловсрол сургалтын аль нэг байгууллагын 1 жилийн курсэд суралцаад хэрвээ төгсөх юм бол ажилд авахар
тохиролцсноор цохилт дуусна. Хүүшээ, за сайн уу? За, юу вэ? 50 да, за. Чамар юу вэ? Надад юу вэ 50 да? Бид ажилд орох гээд байна. А тийм дөө, хоёр нам дөө. Тийм. Би бас ажиллаа ингэж бүгдсэн шүү дээ. Би бас бүгдсэн шүү дээ. Оо, за за. Нэг газар арчлаа. Ашаа юу дээ, тий. Муу юм уу? Муу муу. Хүүш. Хүүе, за сайн уу? Хүүе. За, юу вэ? 50 да. За, ашиг. Үчийн захирлын нэж байгаа юм уу? Тийш тий, би энэ захирал. Йоо, энэ хий ширтээрээ. Нөгөө хоёлын чи дээрлгүүлээдсэн нөгөө. Харин тийм ээ тий. За, за. За, сайн уу? Хачин сайн уу? Сайн. Та хоёр ажил дээр сайн уу? Оо, яг тий. Явчлаа. Яваал шүү дээ, хоёр юм. Аха. Анкет дээр бүглэв үү? Тий, анкет бүглэв. За, анкет өгч. За. За, яг нэг хараат. За, та хоёр ч нөгөө тухайн үедээ сургууль мургалаа хайцсан байсан. Тэгээд ер нь өөр сургуулийн үлд орсон уу? Тэр яах вэ? Тэр яах вэ? Яаж яах вэ? Хайсан шүү дээ тэгээд. Аа тэгээд бас нөгөө нэг энэ тэр газарт нэг тэр тогтсон ажилгүй л яваад байна гэсэн сорог дуулсан шүү. Тэгээд тогтсон ажил маш байхгүй л байгаа тэгээд. Харин тийм ээ шүү. Хэцүү л байна. Хаа газарт очихоор урдаас өнөөлөх нөхөд мэрэгжил асуугаад байна. Да чамтай таарсан таарна. Хоёр нас надад баярлж шүү дээ. Аа зүгээр. Тааш нэг тийм сургууль төсөөг юм шүү дээ тийм. Сургуулаа тэгээд тэр жил ер нь төсөөгөө хайцсан шүү. Тийм, тэгээд автаа нэг ганц хоёр хуурын юм хийгээд л хэл. А манай тухайг яг нэг өнгөлтэй сурал төгссөн байна даа. Яг одоогоор та хоёрыг боломжгүй байгаа юм. Заавал уу? Тийм, заавал. А тэгтийн найз нь бол туслана гэх юм. Та хоёр багт наа шоглож, доглож, дээрлэхдээ байсан ч гэсэн найз нь одоо бол хүн чинь байгаа. За, тэр явдал дуушлаараа найз. Зөөр зөөр. Ингийн. Одоо манай нэг жилийн курс гэж байна. За. Нэг жилийн курс хоёр суралцаад. Тэгээ манай компанид ороод ирэхэд манай компани асуудал байгаа. Хүүшээ тэгээ л та. Уугийн болон чинь. За тэгээ яах вэ? Уг нь бас нэг цог сурж ирсэн шүү дээ. Одоо юу очиж болохгүй юм. Тэгээ одоо болохоор ямар ч боломжгүй. Тэгээ тэгээ ер нь тэгээ. Хүн ер нь хамгийн чухал нь мэдлэг боловсрал, ажлын үнэлэх хэрэгтэй. Тэ? Тэгэхээр хоёлаа ер нь тэр нэг жилийн сургалтанд сууч. За доор юм уу те? Тэгээ доор очиж бүртгүүлээ тэгээ сууч. За. За тэгвэл хоёр найз нь буцаад хөрөөд. За тийм хөө. Бүтүүлчихэд бол өрөөд чи. За бүтүүл. За баяр. За. 3 дахь видео. Гендерийн асуудлыг харуулсан видео бичлэг. Эерэг төгсгөлтэй. Бусдыгаа дэрлэгдэх 3 сурагч алдаагаа ухамсарлаж, ангийнхнаасаа уучлалт гуйх бөгөөд ангийнхан ч гэсэн тэр гурыг амжилттай сургуулаа төгсөхөд нь туслах болсноор жүжигийн цохол дуусгая. Миний ингээд хичээл юм таслаа тоглоом өсрөг хичээл юм зүтлээ. Яах вэ? Ангийнхаа хүүхдүүдээ тэгэл гэж мөнгө төгрөг авах гэнэ арай л муухай юм. Юу ч муугаал та. Яаж төгсөн дөө? Хэдүүлээ ер нь уучлах уу хөө? Тэхүү. Тэг. Болно шүү дээ. Ангийнхаа. Ангийнхаа юм л гисэн. Бид нарыг үнэхээр уучлаарай. Аа бид нэр дээл гэж гомдоод байсан бол үнэхээр уучлаарай. Аа бидэд бас хичээлээ сайн ингээд бас нэг амжилттай гоё төгсмөр ээ наа. Тэгээ та хэд бас зүгээрээ бас муухай цаг гаргачихсан бол уучлаарай. Зүгээр тэ тэгэл та би та нарт туслана. Бид нар чинь нэг ангийнхан үстэй. Тийм шүү дээ. Тийм үстэй хүүхдүүд ээ. Тийм яа шүү дээ. Тасалсан хичээлүүд дээр чи найз нар бүгдээрээ туслана. За бүгдээрээ тэгээ цагаан ангиараа төгсцгөө. Тэхүү найз та. Тэгэл та. Нэг, хоёр, гурав. Та эдгээр видео бичлэгүүдийг үзүүлсний дараагаар хүүхдүүдийг 5 багт хуваарлсан байна. За суралцагчтай 5 багт хуваарлчаад эхний 2 багт нь үзүүлсэн жүжигийнхаа төгсгөлийг эерэг байлаа. А 2 дугаар багт болохоор сүрэг байлаа. 3 4 5 дугаар багт болохоор анги танхим, найз нөхөд, гэр бүлийн дунд хөндөгддөг гендерийн асуудлыг гаргаж ирж зохиол бичих даалгаврыг үзтгүүлнэ гэсэн. Хугацаа 20 минут. Энэ хугацаанд болохоор багшаа та хүүхдүүдэд чиглүүлэх үүргээ гүйцэтгэнэ. Тухайн зохиол гендерийн мэдрэмжтэй байж чадсан уу? Үгүй юу гэдэг дээр та зөвлөгөө өгөх шаардлагатай болно гэсэн. Яагаад гэхээр хүүхдүүд маань ихэвчлэн тий топикоос сэдвээсээ хазаах гэдэг үг учраас та энэ тал дээр нь сайжилж өгөрөө гэж зөвлөж байна. Хичээлийн төгсгөлд та нийтдээ гендерийн мэдрэмжтэй байсан шилдэг нэг зохиол, а дээр нэмээд шилдгийн шилдэг 2 багийг сонгон шалгаруулна. Яагаад гэж байгаа вэ гэхээр та сургуулийн 2 дахь өдрөө сургуул хамт олонхын дунд болоход тэдгээр хоёр шилдэг багийг тоглуулж өрсөлдүүлэх учраас та энэ багийг өмнөх өдрийн сургалтанд нь сонгох шаардлагатай болж байна гэсэн үг байна.
Нэг баг ойролцоогоор 5 хүүхдэд байхыг тань санал болгож байна. Мөн энэ хүү гарын явдлаараа дамжуулаад та бүхэн ямар агуулгын хүрээнд хүүхдүүдэд бэлдэх талаар бид нар бас тусгай зөвлөмжийг өгөх болно. Дөрөвдүгээр хэсэг. Сургалтын үнэлгээ. Мэдээж та сургалтаа амжилттай зохион байгуулсан эсвэл амжилтгүй зохион байгуулсан хэсгээ мэдэх шаардлагатай бид. Тиймээс энэ хүү зүйлийг тань шийдэж өгөх арга нь болохоор үнэлгээний хуудасгаа. Бид нар та бүхэнд үнэлгээний хуудасыг өгнө. Та тэрхүү үнэлгээний хуудасыг болохоор сургалтын төгсгөл хүүхдүүдэрээ бүглүүлээд аваа. Аа тэгээд тэрэн дээрээ сурлаад болохоор үнэлгээгээ гаргаад өөрийнхөө сургалтыг сайжруулах боломжтой зүйлс нь юу юм? Анхаарах зүйлс нь юу юм гэдэг дээр дараагийн сургалтандаа бэлтгэх чинь тэр тань туслах гарын явдлага болгоно гэсэн. За ингээд эхний өдрийн сургалт дууслаа. Та сургалтынхаа төгсгөл сонголт шалгуулсан хоёр шилдэг багтаагаа шилдэг зохиолын хамт бэлтгэлээ ба цаг гэсэн. Ингээд бүгдээрээ сургалтын хоёр дахь өдрөөр орцгоё.